Урчигдрын ерөнхийлөгч нэр бүхий 17 шүүхчийн бүрэн эрхийг шүүх ерхий зөвлөлийн хүсэлтийн дагуу төдгөлзүүлсэн. Тэдний 13 салхитын мөнгөний ордын газрын маргааныг шийдвэрлэх явцад авилга авсан нь тогтоогдсон учраас энэхүү бүрэн эрхийг нь төдгөлзүүлсэн нь баттай болж байна. За энэ мэдээллийг улсын хурлын гишүүн Бат Зандан батлан хэллээ. Энэ шүүгч нар бол зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг 3 шатаар нь хянан шийдвэрлсэн шүүгч нар байна. Энэ шүүгч нарыг үтэр түргэн чөлөөлж яаж шударгаас тогтно гэж бид харж байгаа. Эрүүдэн шүүх замаар нотлох баримт цуглуулахыг Монгол улсын эрүүгийн хуулиар хориглож байгаа. Монгол улсын хуулиар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн урьдчилсан хилэлцүүлэг гэдэг ойлголт байдаг. Урьдчилсан хилэлцүүлгийн үеэр л нотлох баримтыг хуулийн дагуу олж авсан уу, олж аваагүй юу гэдэг шийдвэрлэх ёстой. Гэтэл урьдчилсан хилэлцүүлэг дээр содном дорж чимгээ нар биднийг эрүүдэн шууж, тамлан зовоож хэрэг хүлээлэх үйл ажиллагааг зохион байгуулсан гэж мэдүүлэг өгөөд байхад 3 шатны шүүхээр оруулаад ял өгсөн байх. За түүнчлэн Бацаанд нарын 5 гишүүн эдгээр 17 шүүгчдэр нэмж 8 шүүгчийн бүрэн эрхийг төдгөлзүүлэх хүсэлтийг үндсэн аюулгүй байдлын зөвлөлд гаргаж байгаагаа мэдгэлээ. За үндсэлэн зоригийн эрхийг шударгаас шийдсэн тэд манан бүлэглэлийн эрх ашгийг хамгаалагчд гэж тэрээр ярьлаа. Тэгэхээр шүүхийн ерөнхий зөвлөлөөс өгч байгаа тайлбар үндсэн аюулгүй байдлын зөвлөлөөс бидэнд өгсөн тайлбараар бол салхитын мөнгөний ордыг авах шийдвэрлэх ажиллагаанд эдгээр шүүгчнэрийн дийлэнх олонх нь авилгал авсан, за зарим нь авилгал авах гэж оролцсон гэдг нь гүйцэтгэх ажлын шугамар тогтогцсон гэж бид нарт мэдээлэл өгч байгаа. Тэгэхээр энэ хүмүүс бол Монгол улсын бас иргэд байгаа. Энэ хүмүүсийн үйлдэлсэн хэрэг Монгол улсын шүүхээр бас шударга шүүхээр орж шийдэгдэх ёстой гэсэн юм байсууртай байна. За гишүүн Батцандынгийн хувьд Баяулгийн аймагт хэлсэн үгнээс олж сүүлийн 2 өдөр сошиал орчинд баггүй шүүмжлэл үртэж байна. За Испаний тухай хэлсэн түүний үг нь ийхүү түүнийг шүүмжлэлийн бай болгоод байгаа маа. За үүнд тэрээр дараах тайлбарыг өглөө. Испан Баатар хэрвээ байгаагүй байсан бол Испан Баатар хэрвээ чавсангүйтэй тохирцоогүй байсан бол баруун хязгаар нутаг Монголын баруун хязгаар магадгүй харийн төрөм билэгчдийн гарт өртөх байсан. Та бүхэн энэ нотгийг авч үзэж чадсан шүү. Би Казах түмэндээ үргэлж баярлж явдаг юм аа. Уран хаар түмнүүдэд баярлж явдаг. Дөрвөт нотгийн хаан түмэнд баярлж явдаг юм шүү. Баруун хязгаар бүтэн байгаад би баярлж байгаа юм хэлье. Альва түүхэл өөрөө олон өнцгтэй. Олон хүмүүс Аспаны түүхийг бас сайн мэдэхгүй байх шиг байна. Аспантай Монгол улс сайн харилцаатай байсан үеуд би Чавасунгаг уулзах хамт ажиллагаа явуулдаг. Аспантай муу харилцаатай болсон үеүүд ч бас бий. Түүхийн үннийг үнээр нь иргэд олон том мэдчих ёстой гэдгийг би бас иргэдтэй хандаж хэлье. 1991 онд Өлзий Баатаргай нэгэн нийтлэл бичсэн юм аа. 2000 зөвлөлт Аспан Монгол гэдэг нийтлэлийг бичижсэн. Энэ нийтлэлийг уншаарай гэж би хэлхийг хүсэж байна. А гэхдээ нэг зүйлийг би тодруулж бас хэлхийг хүсэж байна. Баруун хязгаарт амьдарч байгаа Казахын ард түмэн бол Казах Монголын ард түмнүүдийн найрамдалт харилцаа, ах дүүгийн харилцаанд сэв суулгах юмыг улсын их хурлын гишүүн улс төрч хүн ярьж ерөөсө болохгүй. Улсын хурлын гишүүн Бацаандын ээлжид мэдээллийг тод мэдээнд Баярмаа Батбаяр хүргэлээ.